За одоо хараасан back to back хүн амир юм өглөө байна уу? Бүү, ахац гинэ. Тойлог гараад өч. Тэрс нөхөний хөвлөж. 3 гараад ирчих юм. Аа. Тэгээд өгсөнгөө. Аа. Please, please, please. Эсвэл хантаа. Аянда. Тэ чамаг хэлж байна. Нар гээх гэлээ нэ. Өгсөнгөө. Аа, атлаа. Оо, гац ах хүлээ. Талаа. Yo guys, time guys. Yo, after show guys. Oh my god. Итт нэг юм. Тэнийг хийлэр төрн төлөө би. Yo guys, shiny sonjino guys. Энэ нэг баннер дэр guys. Public chat дэр guys. Битүү secret гарч ирээд харан guys, дарсан бохгүй юу? Тэгс чи guys. Shiny унцдаг гинэ. My god. Yo shiny. Shiny hunter би аав гэж тэгээ. Оо чайн унгаачлаа тэгснэ. What the heck? What happened? Дахиад чайн унгаачлаа ой. Хоёр чайн. За чи дууссан. Хөөе, what the heck? Нэг shiny сунж ирвэн тэр энэний өмнөх нэг obit унаасан зөө тэгснээ хоёр чай унаачлаа шв. Чи чи юуий? Байхгүй байхгүй. Йоо йоо йоо. За надад тэгтээ трейд бол байхгүй. 15 хон зоогоо байна. Одоо энэ дөрөлт мэдээч бүх үу шууд браузер 3 унж штэ бай. Блиц унж ин 20% cooldown дээр гоохгүй. Яа ямар ямар хаард байна хөөе. Марксмен рейнж хэрэггүй. Фортун мцгэж нэ. Ее рейнж улаа. Надаа гэтээ яхаа гэсэн. Одоо би юу фармдах байгаа. Одоо энийг стацэг бол яхаа гэсэн юм байна л да. Энэ сүүл. За чи эволвийн баг л хийчих. Би хийчих юм шиг эволвийн хөөе. Йе, what in the name? А, ее ё. Дургүй гэнэс. Окей, evolve-ын хийч чадлаа. Зөвөг нь би тэр юу өгч байгаад л яачмаар байдаг. Feed гээд add old гингүүт. Шуу 50 level болгочлаа шүү дээ, guys. Шуу 50 level дээр гэрэс гаргаад ирлээ ой. Хатан дээр ахаад хоёр давхар салбгаард. Тийм байх тий. За, юу ич одоо жоохон trade түрээд сайн унгасан. Секрет гэн. OP Matic-у дээр юу очив? Ном авахгүй үзчээ. За гол нь мэдээж shiny сонж гэнэ үү? Тэр бол sweet range. Агарч ирсэн. Гард орцсон. Оо за. Юу унаач? Минийх зурцсан. Тэгээ гарч ирсэн. Чи зурсан юм байна дээ. Аа за энэ chain дээр. Оо сайн би. Сэ ши шатанда. Тахта үзтээр гэсэн ши шатаа. Оо за. Хоёр намаа авчихсан шүү. Ассашин уу? Чайныг би ассашин хийж чадна гэж бодод байна. Харин төвдсөн. Аа, үгүй ээ, юу дотчлөө. Йоо, сүхшиг юм дотчлаа. За чи сунж гинүү. Аа. Сунж гинүү тэр нэг Shadow Traces гэдэг юу юм бэ? Нөгөө нэг юу айтем дотчлаа хар. Сарай авахгүй юм. Тэгээс хойлон дээр би гэсэн намаа авчлаа гэж. За, Paragon Quest. Лэн. Улсан. 18 авсан шүү. Тэгэлтэй. Зороолцсон. Чи авсан уу? Олон мал авсан шүү. Аа би үлээлээ. Хүлийцэл би талх байгаа. Яг үндэ вигар 3 мурийг бол авчихад зүгээр л дээ. Тавьж авсангүй яах вэ? Цаад рейнж дээр ирэхтэй би. Эвалу. Бам. Оо, ийм болд юм штт. Окей, окей. Одоо хэлээ ялгааг нь арах гэнэ. Тэгье.
Хүрээдэр дээ, хүрээдэр дээ. Ок. Зайч бич зүг. Хувц нь орхой тийм байна. Тийм байна. Тэмүүтэ миний гар мар ингээд лентер бооцсон шьд. Харин тийм байна. Йоо, ялаа нэмэл гоё л юм. Яг энэ бит юм. За. Одоо трейд өрнө. Хм, 23. Нэг майтик байна уу? Э, трейд чи ингэ дуусчдаг билүү? Яар ордон дуусч байна. Тэж авахгүй баталчлаа дөө. Тэ баг ин вигортх ээ, буцаад свифтер ирсэн мэт. Оо, болоо болоо. Тэ ер нь трейд болох айгүй чанга байна. Энд яг 5 сэвч унахгүй. Би баг ин өгөр 2-ыг баг үдээчмэрч юм шиг. Йоо. What the? That's simul гэж байна. Нэг ингэж харагддаг гайс. Бичээд болохоор гайс. Амар харагдаж шít гэхдээ ой. Таяа. Амар харагдаж байна ой. За чичи. Бум. Чамго шүү трейд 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 трейд. За please. Юурс ёо форчун гарч ирнэстэй. Oh my god. Юурс солор гэдэг cancel mighty-г трейд авсан зү. Тэрнээс хойш нэг ч удаа авч үзээгүй. Нэр юм байна те. Одоо энийг нэг дарлаа. Зүгээр л нэг. Одоо нэг дахаа зөө баг эсвэлтнээс юм даа. Яг үгүй. Айш. За тэгэхээр guys, одоогор би 2-ыг төлөөсөн. Одоо надаа 2 хол трейдэн тэг үүгээрээ дараад хэвлээ. Showcase story заяо. Ер нь хэрнэр маань яат юм бэ? Тэгээ guys энэ игри сунж нөөр guys хоршиж ажилт юм билий заяо. Маш нөрхөлтэй guys. Зэглээд юу ч гэсэн дараадах юм. Хоршиж ажилтдаг guys. Oh my god. Boom. Boom. За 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 infinite руугаа орё да тэгвэл guys. Okay. Зя тэгэхээр одоо showcase дээр ороход ер нь бэлэн болсон байна guys. Тухайн хэрэгтэйгээ танилцъя. Shiny Song Jinwoo guys. За түр би ээрлэг авахгүй түр 3 бижтэй тавьсан баг шүү. За guys. Бум. А нэрэ guys. Үй хөөр. За чикас юм хөвчлөхгүй. Тус app name дээрээсээ guys юу байдаг вэ? А сүүдэрэн зэрэг гарах боломжтой болдог заяа guys. Тэг ганц дан зүгээр ч сүүдэн цэрэг гарахгүй зөө юм. Игрисийг бафлдаг айс. Одоо гаргасан сүүдэн цэрэг нь айлын өмсөйг очоод мөрөх юм бол игрисийн дэмэж бафлдаг зөө юм. Тэгээ өөрө кил хийх юм бол ингээд дэмэж нэмээд өгдөг. Энэ гайс 40% хүртэл явдаг ба. За одоо би үгс ингээд 8 level хүрсэн. Одоо би энийг дарах юм бол шууд сүүдэн цэрэг гаргах тэрнээс өмнө би игрисээ би гаргаж тавиад хөвжүүлчихье гэсэн. Эй, мадины мөнгө. Энэ ч чаддаг айс амар үнэтэй өгжүүлнэ энэ хоёрыг. Одоо игрис сун чинүүгийн хамгийн сүүлийн хөвчлөнг айс 20 мянга төгрөгийн төтгөө бүр амар үнэтэй. За энийг ингээ хөвжүүлчих. Чааны фул аяа юу болчихч бас болохгүй тань даа үгэн. Бум. Тэгээ энэ гурыг зарчвал бархаа байж тийм болов. Тэг айс энэ инфинит нь бүр арай чанга. Анийн дефендертэй харьцуулахаар гүм бэлээ. Чи мөнгөний хүн заавал авч орно. За чамд мондорч байсан чи авч орно. Тэгвэл чи үнэхээр л нэрээ юу ажиж чадахгүй. А хүмүүсээ тулгаж чадахгүй гай. Амжилтгүй байлээ. Бүр ягаад ч амжилтгүй байлээ. Нэг талаараа тийм. Одоо та нарыг анзаарвал гэж сунж өнө ингээд кил их болгондоо дэмж нэмэгдээ л байгаа. Тэгээд 18 кал ороод илүү баг. Удаараа харсуу гайс дэмж нэмж байгааз. 18 кал баг ороод ирсэн баг шүү. Амар өндөр дэмж. За чи юус фул аяа юу болгочлаа. За та хоёрыг зараад а тэг гайс юм shiny unity-г ингээд одоо хуулбарлаад хувцсын өмсгүүд гайс ингээд дан ганц юуг нь яахгүй sword-ны барихгүйгээр хувцсын дагаа тамп байл тийм байлаа гайс. Ялгаа тэр байсан. За энийгээ бүр тулгахгүй аар. За чи за, одоо би сүүдэрн зэрэгэ гаргалаа заяо. Одоо игриси дэмэж 1300 гоо штэ. Одоо хэд болох гэдэг л харъя заяо. Бум. Зэрэгүүд бүр тийм хойноос биш гайс ингээд
Ренчнес ингээл гараад ирдэг юм байна гайс. Оо, шууд бафн ороод ирдэг гинэ. Хардагайс 15 болцгоо 13-аас 15. 2k damage шууд нэмсэн. Ийм амир гайс ээ. Йоу. Амир бафтай бүр. Тэг гол манай хоёр ч бас л гайс трейт мрит юм бол байхгүй гэж тэг. Сэр нэг юм амир байгаа. Сүүтэр зэрэгдсэн нэг дэмж тийсэн баха. Яан зэн зэн үү? Окей, юу си агрессив зэрэг пул яяв яа болтдог. Тэг дэмж нэмсэн ирлээ. 19. Бүжиглдэг нэг охин байдаг шүү дээ. Battle pass төр өгдөг. Одоо дэмж бафлдаг. Тэрнтэй тавих юм бол нэг 23-4000 дэмж бол хүрээд байл шүү гайс. Тэг мэдээч 3 placement-тэй 3 удаа тавьж болно. Тэгээд сунчны нөгөөд бас 3 placement-тэй 3 удаа тавьж болдог байгаа. Ер бид энэ хоёр дээр monarch авчихад ер нь 3 удаа гаргав л ирэлтээ юм. Тэр энэ тоглоомны таалдаа тагаа юм гээс одоо яг хин шиг ингэдэг нэм хоршиж тэ нэг сунчинүүтэй хэрвээ игрэс хамт орох юм бол damage нь арай илүү өндөр байна гэдэг иймэрхүү юм нь одоо нэг л таалагдаж байна гайс. Бүр nice. За тэгээд гайс дэмэж багтлангуу дэмэж чинь тэгээ буцаад арилчин. Зөв дэмэж нь буцаад арилна. Аа тэгээд дэмэж бафа аваа дүр нилээ дээр раунд явчихдээ шүү. Тэнгүүтээ буцаалт дахиад сүүдэн зэрэгээ гаргаад явуулчихна. Иймэрхүү үди юм байна. Хүн аамир 2 юниттэй боллоо. Гэтэ одоо надаа энэс гадна бол гайс мета гэх Вижита, Тэнгийн Чай ингээд энэ гур байгаа. Гэтэ би гурлын хөгжүүлчил яваа. Вижита л ерөөхдөө болцсон дөө. Фейдл байхгүй болохоос биш. Одоо л би тэнгинэ эво хийчих гээл үзээд байна. Удахгүй маш том аптед орж ирнэ гайс. За. Тэ энэ үдгэн бичлэг имэрхүүлээ. Тэгээ дараагийн бичлэг уулзлаа түр. Баяртай гайс. Бай бай.